Сайн мэцхан уусалд байна. U Academy-ийн шатрын 1-р төвчний хичээл 5 томрлоо. За энэ хичээл дээр шатрын хүүг харцгаая. Энэ хичээлийг ойлгохын тулд өмнөх хичээл дээр үтсэн бусад дүрсүүдийн нүүдлүүдийг яаж ирдэг энэ төр одоо бүх зүйлийг сайн ойлгоод сайн сураад эзэмссэн байх хэрэгтэй шүү. За үзээг бол тэрийг эргүүлээд үзээрэй. За хүү. Хүүг төдийлөн ер нь нэг хайхрад байдгүй ойлгоход одоо хам ямархан гэж боддог. За бас яг тийм биш юм аа. Хүү юугаар онцгой вэ гэхээр нүүдлэрээ одоо өөр тэгэд ирдэг нь өөр. За бас өөрийн гэсэн тусгай хэд хэдэн дүрмтэй. За эхний эжинд яаж нүүдгийг харцгаая. За хүү бол нэг нүүдэл нүүдэл бүр нэг нүүдэл урагшаа нөх чадвартай. Тэх нүүдэл нөх боломжтой. Нэг нүүдэл урагшаа. За урагшаа гэдэг чинь цагааны зүгээс урагшаа нүүн гэдэг чинь энэ зүг шүү дээ, тий. Харийн зүгээс урагшаа нүүн гэдэг чинь ийшээ. За харин гараан дээр байгаа хүү бол арай өөр гэдэг. Ягаад гэвэл хоёр буудал нүх боломжтой. За эдгээр хүү одоо гарнаас гарцсан хол явцсан байна, тий. Эдгээр хүүнүүд зөвхөн нэг буудал нүх боломжтой. Харин гараан дээр байгаа хүү болохоор нэг бол хоёр нүж болно, эсвэл хоёр буудал нүж болно. За гэхдээ одоо нэг буудал нүчлэе гэж бодъё. Тэгэх юм бол нэг хоёр нүх буудлынхаа боломжийг алдчих байх гэсэн үг. За энийг та бүхэн сайн санаарай. Мэдээж хүү хоошоо нүхгүй. Хоошоо нүж болохгүй. Арагшаа ухарч нүдгүй. Зөвхөн урагшаа. Хоёрдугаарт хүү айлын дүрсийг яаж барьж идэхийг харцгаая. За манай 3 цагаан хүү байна. За ээ шугам дээр байгаа хүү харъя. За ээ шугамыг бол ингээд тагалтсан урд нь айлын морь ирээд замын тагалтсан. Тэгэхээр хөдөлгөөнгүй болцсон. Мөн бас идэх боломжгүй байна. За яаж идэв вэ гэхээр ингэж идэнэ. Урагшаа ташуу нэг буудал идэх боломжтой. За нэг тэгэхээр буудал бүрт ийшээ эсвэл зүүн гарт шээ урагшаа ташуу нэг буудал идэх боломжтой байдаг. За тэгэхээр нүүдэг замаас арай өөрөөр газ, нүүдэг дүрсээс арай өөрөөр идэж байгаа. Ингэж нүүдэг бол ингэж иддэг. Урагшаа ташуу нэг буудал. За тэгэхээр энэ хүүний хувьд хоёр боломж байна тийм үү? Чигрээ зүгээр нүх эсвэл энэ тэргийг барьж идэх. За хоошоо мэдээж идэхгүй, хоошоо нүүдгүү, мөн хоошоо ухарж идэхгүй. Хажуучаа бас нүхгүй. Зөвхөн чигрээ нүүн, мөн чигрээ ташуу нэг буудал идэнэ. Эйж дээр байгаа хүү харъя. Ямар боломжууд нь одоогор? Хоёр боломж байна тий. Нэг бол нэг буудал урагшлах, эсвэл хоёр буудал урагшлах. За тэгэл болоо. За хүү бас арай өөр төрлөөр бас иддэг. За тэрийг on passant буюу монголоор өнгөрөнгөө идэх гэж хэлдэг. За тэрийг энэ хэлтэр орохгүй, тэрийг дараа дараагийн хэлтэр хэдүүлээ үтцгэх болно. 3 дугаарт хүү зэрэг ахиулах гэдэг юм үтцгий. За тэгэхээр зарим хүмүүс тий ахлан сурагчд бас нэг сүг хүүг хамгийн сул гэж бас боддог гэж магадгүй. За эхэндээ бол жоохон тийм байж магадгүй. За гэхдээ айлын 10 шугам дээр хүрээд ирвэл хамгийн хүчтэй дүрс болох боломжтой. За юу гэдэг нь харъя. За цагаан талаас мэдээж энэ талаас хурж ирж байгаа. Тэгэл арын айлын 10 шугам чинь 8 дугаар шугам тийм үү. Хэрвээ айлын 10 шугам дээр хүрээд ирвэл цол ахиулж болно хүүгээ. Хүүгээ дэвшүүлж болно. За юу гэсэн үг вэ гэхээр хүүгээ ямар нэгэн өөр хүчтэй дүрсээс сольж. За мэдээж бэрс хамын хүчтэй нэмчин бэрсээр сольдог. Тиймээс одоо энэ хүүг ахиулахыг бэрс гаргана гэдэг. Манай монголчууд бэрс гаргана гэдэг нэг. Заавал бэрс гарах алдгүй тэрэг тэмээ эсвэл морийн айлангаар нь ч сольж одоо ахиулж болно. Яг хөө ихэнх тохиолдолд ер нь бол бэрсээр гардаг. Тийм учраас бэрс гаргана гэдэг. За тэгвэл нэг жишээ харъя. За хар хүү байжлаа гэж өдөө.
За энэ хар хүч хаанаас ирсэн байх вэ? 7 дугаар шугамас тий. 7 дугаар хөвтэй шугамас. Тэгээд явсараад явсараад айлын харийн шугам дээр хүрээд ирлээ. За, одоо хар нүүн гэж бодъё. Хар яаж нүүж болох вэ? Ингиж нүгэд тэгээд ахиулж болно тийм үү? Данч хариуд нь цагаан айд чинь. Тэгсний оронд энэ цагаан тэргийг идээд идчихлээ. Тэ? За бас арын шугам дээр ирчлээ шүү дээ. Айлынхаа арын шугам дээр. Тэгээд бас ахиулж болно. Юугаар ахиулдаг вүлээ? Бэрсээр тийм үү? За, тэгээд нэг үйлдэлээр хоёр хэмжлээ шүү дээ, тэ сая. Айлын тэргийг идчихлээ. Тэгээд дээр нь бас одоо ахиулчлаа. Юу гэдэг вүлээ? Нэг сумаар хоёр тулаа гэдэг нь болчихж байгаа зү, тэ. За, цол ахиулна гэдэг нэг иймэрхүү юм байгаа. Pawn promotion гэдэг одоо ахиулна, хүүгээ ахиулах гэж нэрлэнэ. Хүүний дутагдaltaй зүйл гэвэл хязгаарлахад, хөдөлгөөнийг хязгаарлахад айгүй амархан байдаг. За, гарааны байрлалын юм. За, нэг жишээ харцгаая. За, энэ бол одоо хамын түгээмэл, хамын алдартай гарааны нэг. За, мэдээж цагаан нүүн E4 өөдөөс нь хар E5. За, ингээд хоёр өөр өнгийн хүү ингээ биеийнхээ замд орчлоо. Тагилчлаа тий, замыг биеийнхээ замыг таачлаа. А тэгэл аль нь ч одоо хөдөлгөнгөө болцсон. Цагаан ийшээ нүүж болохгүй, хар ч ийшээ нүүж болохгүй. За, мэдээж одоохондоо идэх юм байхгүй. Хүүг яаж одоо хүүний хөдөлгөөнг тийм үү ахилтыг давшилтыг яаж хасах вэ гэхээр урд нь ингээ ямар нэгэн авчраа тавьчих. Тэгэл болоо. За, энэ хичээл дээр хүүний нүүдэл яаж иддэг, тэгээд бас айлын арийн шугамд ирэхээр бас нэ ахиулж болдгийг хэдүүлээ сурцгаалаа, ойлгосон байх гэж найдаж байна. Дараагийн хичээл дээр уулзцгаая.